За энэ хуулийн төслийг тойроод онцлогтой холбоотой асуудал яригдаад байна. Тэгээ сая засгийн газраас Рио Тинто оюутлоготой хилцэл хийгээд тодорхой үр дүн төрсөн талаар мэдгдсэн. Тэгээ тэрний дараа онцлог компани хувьцаа бас огцон өссөн. Яг тэр хилцээлийн өдөр. Тэгэхээр нөгөө талаас бас Рио Тинтогийн өссөн мэдгдэлт онцлогтой холбоотой бас тодорхой хэмжээний хилцлүүдийн талаар ярьсан байсан. Одоо тэр мэдгдэл дээр заасан байсан. Тэгэхээр яг энэ дээр одоо тодорхой бас яг улсын хурлын жолгон дээр энэ саяын болсон хэлцээр дээр энэ онцлогтой холбоотой асуудал яригдсан юм уу юу? Одоо амлсан амлалт одоо булт хийсэн энэ зүйл асуудал байгаа юм уу гэдгийг нэгдүгээрт яг нэг яг тодорхой хэлчихмээр. Тэгэхгүй бол одоо энийг тойрсон маргаанууд бас явагдаад байна. Гишүүдийн хувьд ч гэсэн дээр нь ер нь цаашд энэ онцлогтой холбоотой асуудлыг одоо яаж явах талаар одоо мэдээж яг нарийн юу байгаа. Ер нь бол энэ талаар бас нэг юу улуурхай яам ч юм уу энэ талаар нэг тодорхой мэдээлэл өгчөөч. Ер нь бол эргэлзээ бол яг онцлог тойрсон л асуудал байгаа даа. Энэ талаар мэдээлэл өгөөч. Хоёрдугаар би өмнө бас чуулган дээр асуусан зөвшөөрлийн тухай хууль баяжуулах үйлдвэртэй холбоотой зөвшөөрөл, маркшедртэй холбоотой зөвшөөрлийг хилцүүлэг хийх ёстой. Олон нийтийн хилцүүлэг хийж зөвшөөрлийн зөвлөлөөс зөвшөөрөл олгосон байх ёстой. Тэгээд зөвшөөрлийн зөвлөлийн одоо өгсөн дон сар өдрийг хэлсэн хилцүүлэг хийсэн гэдээ бас хальт сүүлд нэмэлт тайлбар өгөхдөө дурдсан байгаа. Энэ талаарх мэдээллийг одоо бичгээр яг хэдний өдөр ямар хилцүүлэг хийсэн талаарх мэдээллийг өгөөч гэдэг ийм хүсэлт байна. Одоо бичгээр ягаад энийг бас асуугаад байна гэхээр баяжуулах үйлдвэрлэгч нар болон одоо маркшедртэй холбоотой энэ одоо оролцогч талууд энэ зөвшөөрлийн яг энэ холбогдсон хилцэл явагдаагүй юм шиг одоо энэ талаар бас одоо дутуу ойлголттой байж магадгүй. Энэ талаар ийм бас хүсэлтүүд тавигдаад байгаа учраас энийг одоо зөв ойлголт өгөхөднөөс тэр мэдээллийг нь бичгээр өгөөч гэсэн ийм хүсэлт байна. Баярлалаа. За ажлын хэсгээс хариулъя. Сайд хариулах юм. За. Дандны сайд. За, их төвшин гишүүний асуултанд хариулъя. Оюу толгой компанитай олон асуудлаар Монгол Улсын засгийн газар одоо маргаантай хилцэлтэй байгаа. Энэний хоёр асуудлыг үндсэндээ одоо өнгөрсөн одоо хаврын чуулганы хугацаанд хийж дуусгалаа. Нэгдүгээрт бол менежментийн төлбөрийг одоо 2 дахин буулгах хилцэлт хүрч чадлаа. Ингэснээр бол 2.2 тэрбум долларын одоо зардлыг бууруулж Монголын талын өгөөжийг 1.5 тэрбумаар нэмэгдүүлж чадсан. За өчигдөрхөн зарласан мэдээлэл бол зээлийн хүүг бууруулсан. Ийм одоо үр дүн гаргасан байна. Зээлийн хүүг бууруулснаар бид нэр 6.2 тэрбум долларын одоо зардлыг хэмжиж үндсэндээ ингээд нэг 30 орчим их 80 төгрөгийн гарах байсан зардлыг бууруулж Монголын талын өгөөжийг нэмэгдүүлж чадсан ийм л одоо ажлыг хийсэн. Мөн бас ногдлаа шиг энэ жилдээ багтааж олгоно гэдэг ийм одоо шийдэл төрсөн. Онцлогтой холбоотой Монгол Улсын засгийн газар ямар ч амлалт аваагүй. Онцлогийн одоо жавхлант шивээ толгой гэдэг хоёр төсөлтөө лицензтэй талбайд хэлэлцээ хийж үзнэ. Ингээд Монгол Улсын үндсэн хуулийн 6-гийн 2-т суурь одоо хэрэгжихээр буюу нийт өгөөжийн 51-ээс дээш хувь нь Монголын талд ирэх ийм хилцээг хийж чадвал бид улсын хуралд нээлттэйгээр танилцуулна. Хэрэгхийг улсын хурал бүрэн шийднэ. Тэгэхээр энд бол хаасан нээсэн, нуусан, тохиролцсон юм юу ч байхгүй. Энийг бол бас хариуцлагатайгаар мэдэгдэе. Ямар нэг төслийг эхлүүлэхийн тулд эхлээ заавал хэлэлцээ, төсөл хөтөлбөрийг нь харах хэрэгтэй байдаг. Тэгээ саналын сонсчуулна. Ийм л юм байгаа. Өөр юм байхгүй. За зөвшөөрлийн одоо холбоотой асуудал дээр бол бид улсын хурлын одоо хуулийг өргөн барихад улсын хуралд бол бас юу өгдөг? Бүрдэл хангаж өгдөг. За бүрдэл нь бол хангасан. За тэр мэдээллийг манай төрийн нэрмжийн дарга Дашпүрүү өгнө. Ажлын хэсэг. Ажлын хэсэг хариулъя. Нэг төвшин гишүүний асуултанд хариулъя. Ажил дээр эзлэлийн яамны төрийн нэрмжийн дарга Дашпүрүү. 2023 зөвшөөрлийн зөвлөлийн 2023 оны 10 дугаар сарын 26, 11 дугаар сарын 17-ны өдрийн хуралдаануудаар
өдөхөн одоо дүгнэлтээ гаргуулж авсан. Нийтдээ 2023 оны 3 сарын 1-ээс 12 сар хүртэл нийтдээ 16 удаагийн одоо хилцүүл хийж давхарцсан доогоор 1400 одоо санал нэгтгэсэн байгаа. За мөн одоо маркшедрийн холбоо дэмжиж улсыг уралд саналаа ирүүлсэн байгаа. Дэлгэрэнгүй хурлын протокол болон товёог бэлдсэн байгаа танд бичгээр хүргүүлье. Баярлалаа. Банзар гишүүн Төвшин гишүүн. Алга байна.